Төмөн цэцэг ард тулсан араас Эрдэнэ булганы довтолгоо. Белисарио. За энэ тоглогч дээр нэлийн хаалт гоё мэдэрч очиж байж хөдөөж иж эсрэхгүй бол сод довтлоод байна да. 16 16 дээр оноо тэнцвэж авлаа Белисарио. За нүдэр мөг хэл хойно хүлээж аваад байна да. За хоёрын дотор асал хаа шилжчихсэнгүй. Онон хэрэглэх хүссэн нэстэрс авлаа. Йоханнес Белисарио 14 оноо авчлаа. 14 оноо. А Говь аймгийн Миланы товг клубээс Эрдэнэ булган Мизухо. Динярис татаж олбсон давтар ирсэн өмнө Белисарио довтгоо яваад байгаа. Йоханнес Белисарио 21 21 болгосон зүйлсэн. За энэ тоглогч өнөөдрийн тоглолтын дээр онцгой орч байна. Дөрвөө төрсөн олболт явсан мөнгө сол орж ирлээ. Белисарио. За хоёрын дахь нэг зөвтгөө өсөж оноогоо авсан. Белисариог хаалтны гараараа довтолж байна. За хоёроос цааш нь явж болох нь харцгаая. Белисарио хорцтой байна, хүчтэй байна энэ тоглогч. Хөшин лигээс Хөсөгтийн 1-2-оор гарч ирсэн багууд бас үндсэн дээд лигийн 7-8-аар ирэмбэгдсэн багуудтай тоглолт хийн шүү дээ. Үндэсний Нинж удрын давдалт Белисарио хаалтад нийлсэнгүй хаалтын голоор болохоор орлоо. Амрын давдалт араас Нинж улар. За дөрөв дээр ирсэн пасыг хоёр дөө холбоотоор явуулаад Диньярис боллоо. За ойлголцсон муу харагдаад байна шүү. Ганцхан алдсан. Голын алт тусалсангүй шугам руугаа. Төлсөн холболт байна. Мизухо довтолгоогоо хийсэн. Диньярисын хамгаалалт. Белисарио. За хэдийн хүчтэй удаартаа зогтдаг. За урагш холболтон дээр хатгаад оруулсан. Өндөр хаалттай толдоо довтолгоо холболтоо өглөө сая. Довтолгоо алтаас гарсангүй. Санчир холбоод өгсөн Белисарио шугамнаг олсон. Батчаргалын нямд улам сайхан татлаа. Белисарио талбайд хамгаалсан. Өмнөх довтолгооноо төдийлөн ингэж гоё талбайд хамгаалаагүй. Чөлөөт интернээс довтолгоо 5-ын булан дээр онж байгаа юм байна. Белисарио довтолгоо явсан. Ануучингийн довтолгоо. Санчир хамгаалтаа хийсэн сэрэг довтолгоонд Белисарио хаалтаас гаргалаа. Йоханнес Кастильо хамгаалсан Белисарио. За дахмагаас ирээч гэнэ гоё. Давхугаалт булган номер дээр тун ондорчтой болж гэлөө. Белисарио шугам явлаа. Нэргүү дээр. Белисарио за өсөлт довтолгоо. За багийн голын агч хулан давалт гүйцэтгсэн. Белисарио. За дараагийн бүг топ сод оруулсан нэргүй. Белисарио. Хаалт тавьж дуусгасан. Зөв. Белисарио хоёр алхах орууллаа. Белисарио Тамирыг хамгаалт өмчлөө олсон. Нэргүүрээ холболт өглөөс өгдөг юм а. Хоёр араас хаад нэргүүг довтолгоо явсан алтай гартаа орлоо. Кастильо ард хамгаалсан. Белисарио кадрыг довтолцсон. За алтнаас жоохон интернет төлсөн. Белисарио хоёр алтар судраад хамгаалт өмчлөө орлоо. Дөрөв дээр нэргүү дээр холболт өгсөн. Амрын сулангийн алт судруудад орууллаа. Довтолгоо Белисарио кадрыг өргөж өгсөн. Белисарио, Белисарио ихээр хөрөнгө явуулах юм аа. За хамгаалалт торны доод иргэнээс давлалт. Араас Белисарио 3 араас сатганд гарч ирсэн. Мизухоновэ Яхондис Белисарио хамгаалаад хоёрын араас утганд явсан. Эрдэнэ болгоны хамгаалалтыг бодож төрөлөө. Белисарио. За Эрдэнэ